Говьсөнбөр аймгийн прокурорын газраас нийтийн өмч хөрөнгөд хохирол учруулсан тохиолдлыг судалж, шүүхэд нэхэмжлэл гаргаж, учирсан хохирлыг барагдуулах арга хэмжээг авч байна. 2024 онд төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалах чигүүргийн хүрээнд иргэний хэрэг хянаш шийдвэрлэх ажиллагаанд төрийн байгууллагын хүсэлтээр 81 нэхэмжлэх, шүүхэд гаргаж 285 сая төгрөгийг улсын төсөвт нөхөн төлөвлөсөн. 2025 оны 4-р сарын байдлаар төрд учирсан хохирлыг нөхөн төлөвлөхээр шүүхэд 41 нэхэмжлэл гаргаад байна. За төр нийтийн ашиг сонирхолд хохирол учруулсан гэдэг бол ерөнхий агуулгаараа өргөн ойлголт. За төр нийтийн ашиг сонирхол дотор нь бол нийтийн ашиг сонирхол гэдэг нь багтаж явдаг. За төрд учирсан хохирол гэдэг бол жишээгээр бол за эрх үхийн албан тушаалтан одоо албан тушаалаа уруулан ашиглаж улсад хохирол учруулдаг. За мөн иргэн аж ахуйн нэгжүүл татвараас зайлсхийснээр бол төрд хохирол учруулдаг. За нийтийн ашиг сонирхолд учруулсан хохирол гэдэг маань арай өөр ойлголт. Иргэн одоо нэг иргэний уу нэг байгууллагын хувьд бол энэ бол хамаарахгүй. За нийтийн одоо эрх ашиг зөрчиж байгаа тохиолдолд төр нийтийн ашиг сонирхолд зөрчиж байгааг үзэгд. Жишээлбэл одоо орон нутагт одоо зөвшөөрлгүй газар дээр төрийн эрх үхийн албан тушаалтын иргэн одоо цэцэрлэгийн одоо газар дээр барилга барихад энэ тохиолдолд хүүхдийн тоглох эрх ашиг иргэдийн одоо амарч зугаалах тийм эрх ашиг нь бол хязгаарлагдаж байгаа нь бол нийтийн ашиг сонирхолтой ажиглаж байна гэж үзэж байгаамаа. За манай прокурорын байгууллагаас сүүлийн 2-3 жилд бол гэмт хэргийн улмаас учирсан эрүүл мэндийн даатгалаас гаргаж байгаа хохирлыг төрийн байгууллагатай хамтарч за төрийн байгууллагаас мэдээлэл нотлох баримтыг гаргуулan авч за нэхэмжил бичиж хохирлын нөхөн төлөвлөж байгаа. Энэ хуулийн хэрэгжилтийн арга хэмжээнд аймгийн прокурорын газартай хамтран 2023 оноос эхлээ хамтран ажиллаж байна. Энэ хамтран ажилласны үр дүнд бол 2024 онд 28 иргэний 104.4 сая төгрөгийн нөхөн төлбөр эрүүл мэндийн даатгалын санд төлөгдсөн. Мөн 2025 оны өнөөдрийн байдлаар 30 иргэнтэй холбоотой 25.8 сая төгрөгийн хохирлыг бол эрүүл мэндийн даатгалын санд төлөвлөсөн байна. Эрүүл мэндийн даатгалын тухай хуульд гэмт хэрэг зөрчлийн улмаас эрүүл мэндэнд хохирсон даатгуулагчийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний зардлын төлбөрийг буруутай этгээдээр гаргуулж эрүүл мэндийн даатгалын байгууллагад төлөвлөнө гэж заасан байдаг. Прокурор эрүүл мэндийн даатгалын санд учирсан хохирлыг эрүүгийн хэрэгтэй хамттан шийдвэрлэж төр нийтийн ашиг сонирхлыг хамгаалан ажиллаж байна.